За, hi guys. Надад ингээ хоёр янзын ингээ шугам байна. За. Энийг угаад эхлээд энийг нь үзье. Нэрээ богинохон ингээ аль хүртэл байдаг. 20 хүртэл байдаг юм шиг байна. 20 хүртэл. За, та нар хараад үз дээ. Ямар харагч. Одоо би. Тэчгүй. Одоо энэ урт 30 хүртэл явдаг. Одоо 30 хүртэл үзье. Тэ. 30 нь бүр аймар гоё юм чинь. Урт нь айгүй надад таалагдлаа. Та нарт аль нь таалагдсан коммент бичээрэй. Аймар гоё газ. За, аль нь таалагдсан бэ коммент хэсэгт бичээрэй. Энийг бас ягаан гээд нэрлэе. Үгүй юу вэ? Бүтээч ягаан цэнхэр хоёрын аль нь гоё харагдана вэ? Коммент хэсэг дээр бичээрэй. Баяртай. Бас түрхээ дараарай. Одоо нийлүүлээд үзье. Ба-ба-рам, ба-ба. За. Баяртай, би бол энэ. Миний үсний манд.